Сайн байцгаана уу, найзуудаа, намайг Инки Жони гэдэг, би та нарт гараа хэрхэн сайн угаахыг зааж өгнө. Эхлээд гараа сайн норгоод дараа нь савангаа ингэж түрхээд хөөс сүүлд нь угааж байгаад эхний алхам гурван удаа сайн ингэж цэвэрлэн угаагаад хоёрдугаар алхам гурвныхаа алгаа сайн ингэж хөөс сүүлд нь ингэж угаагаад гуравдугаар алхам гурвныхаа салаатыг сайн ингэж хөөс сүүлд нь угаагаад тэгэнгүүтээ усаа онгойлгож байгаа, тэгэнгүүтээ гараа савангийнхаа гараа сайн норгоод тэгэнгүүтээ цэвэрхэн альчуураар авч байгаад дагаад тэгээд цэвэрхэн альчуураар дараа нь гараа арчина. Тэгээд гар цэвэрхэн боллоо. Тэгээд баяртай, найзуудаа, эрүүл байгаарай..